Sembeno. Хай манайхан та нартайгаа цоо шинэхэн бичлэгээр уулзаж байна. За энэ удаагийн бичлэгдээ болохоор маш их юм догтлол дүүрэн байна. За яагаад гэвэл яг өчигдөрхөн Тиан болон Аялыг ха тоглолтыг үзсэн байгаа. Oh my god. Wow! Тэгээд бүр ингэ догтлоод бүр маш баяртайгаар үзсэн тоглолтын дараах сэтгэл ханамжч гэсэн бүр үнэхээр гоё юм. Тийм болохоор яг өчигдрийн тэр тоглолтын талаар ховж юу вэ тэр талаар та нартаа ярьж өгөхөөр яг одоо сууж байна. За тэгээд хэдүүлээ шууд бичлэг рүүгээ орцгоё. За мэдээч хэрэг маш олон сарын өмнөөс Тианг одоо ингээ Монгол ирж байна гэдэг сургаар тоглолтын билетүүд бол ингээ зарагдаад эхэлсэн байгаа. За тэгээд яг өчигдрийн байдлаар стадион бол тэр чигтээ дүүрсэн. За бас яг өчигдөр нөгөө талд болохоор сошиал парк дээр хурдын тоглолтоос болж ийсэн байлээ. За тэгээд яг манай үеийнхэн юм уу яг Big Bang хамтлагийг одоо сонсож өссөн хүмүүс яг өчигдрийн тоглолтын дээр цуглаад за тэрнээс жоохон дээш үеийнхэн ч юм уу дээш агч нар болохоор яг хурдын тоглолтын дээр очсон байх шиг бол харагдсан. За Монгол артистуудаас гэх юм бол Цэцэ, Focus, AMC, Doid за тэнгуүтэй хин Morning Star байсан. Бас нүунийг яг анх ингээд тикет ингээд зарагдаж эхлэхэд нэг Монгол артистын болохоор ингээд нууц байдлаар тэ зочин артист гээд оролцсон байсан шүү дээ. Тэгсэн чинь тэр нь болохоор чоожо болж таарсан. За тэгээд өчтөр бол гин хэд маань ингээд Монгол талаас энэ хэд маань ороод Солонгос талаас болохоор 3 DJ тэгээд Аяли Тианг гэсэн бүрэлдэхүүнтэйгээр бол маш гоё тоглолт болсон байгаа. Тоглолт үзсэн хүмүүсийн насыг дундчлаад авч үзэх юм бол яг 25-аас 35 насныхан дийлэнхэнд байх шиг харагдсан. Гэхдээ мэдээж хэрэг 25-аас доош насныхан ч гэсэн байгаа, 35-аас дээш насныхан ч гэсэн байгаа. Гэхдээ яг энэ үеийнхэн бүр илүү их одоо үзэгчдийг хамарч байгаа болов гэж харсан баггүй. Яг л бид нарыг 10 жилд байхад Big Bang хамтлаг гэл гарч ирэлтэй. Тэгэл Аяли ч болохоор яг нүг Dream High-д ороод яг Монголд ид яг одоо бидний үеийнх нэг юм уу яг ид ингэж байлдан дагуулж исэн хүмүүс байгаа байхгүй. 야, 빨리 그만해! 야, 이등 무대 아니야? 시간 왜 또 나와? 들어가! 지용아! 좀 동심 좀 해라. 지용이는 참. 심각해. 지금 너무 잘 나가고. 아니, 왜 여기서? 잘못하면 끝나는 거야, 여기서. 일어나면 저 내가. Одоо бид хэдэж яг нөгөө нэг Тиан болон Аялыг одоо яг 10 жил ингээл дууган сонсоол дааж бүжиглээл киног нь үзэл байдаг гэсэн үеийнхэн гэж ярьсан шүү дээ. Тэгээд яг тэр стадион руу ороод угаасаа би яг 10 жилийнхээ дээд ангийнхан, доод ангийнхан за хамт ажилладаг байсан. Маш олон хүмүүстэй бол таарлцсан. За тэгээд зарим нь болохоор сайн үгээд тэврээд заримтай нь гар бариад зарим нь арайд жоохон зайнаас харах байдлаараа л бас явсан. Бас яг стадион дээр нөгөө нэг тэнгисийн ирэг дээрхийн оролцогч Энки явж исэн. За Энки бас яг манай 10 жилийн сургуулийг төгссөн билээ. Тэрийг би бас өмнөх нөөний тэнгисийн ирэг дээрхийн талаарх яриан дээр ярьжсэн байгаа. Эд ангаас маань болохоор яг мөнхлөө явж исэн ютуберээр гэдгээр таад маань бас мэдэх бах. Ютубер мөнхлөө буюу 400 хэдэн мянган сабскрайбтай ютубер байгаа. За гэхдээ жоохон холоос гарсан болохоор хүй сайн уу мэн үү гэж болж чадаагүй. За тэгээд бас доод ангийнхантайгаа маш их одоо таарлцсан. За заримтай нь мэдлэхгүй нь жоохон холоос харахтай нас ингээд хараад явсан байгаа. Бас манай нөхөртэй хамт ажилладаг байсан нэг залуутай таарсан бохгүй гэсэн чинь тэр залуу гадаадд ажилладаг гэд тэнгуүтээ яг энэ тоглолтыг үзэхээр бүр зориод Монголд ирсэн гэсэн. Бас тэгэж ирсэн хүмүүсээс нэлээд хөө байх шиг бол санагдсан. Одоо яг тоглолт үзэхээс эхлүүлсэн процессоо бүгдийг яриад явъя. За стадион руу болохоор 2 цагаас эхэлж оруулж эхэлсэн юм байлээ. За би нөхөртөг болохоор яг 5 өнгөрөөд 6 цагийн үед бол очсон. За тэгэхэд ямар нэг юм очор байхгүй. Яг очоод нөгөө нэг цэгээс очоод нөгөө плет авсан QR-аа үзүүлээд бугуучаа зүдэн штэ яг тэгж бугуучаа зүгээд орсон. За гадаа нь болохоор маш олон цагдаагийн бүрэлдэхүүнүүд ингээд очсон байсан. Яалтчгүй одоо дэлхийн хэмжээний том одууд ирсэн байгаа учраас харуул хамгаалалт нь илүү сайн байсан болов гэж бодож байна. Гэхдээ нэг өмнө 100-100 дээр бөөн асуудал үүссэн штэ. Тэрнээс болоод сүүлийн үеийн тоглолтууднаас илүү чангарсан байх гэж бас бодож байна. Орох тэр процесс болохоор хэд хэдэн одоо хамгаалтынхан бол шалгасан. За хамгийн эхлээд болохоор нэг юм янз бүрийн төхөөрөмж ингээд илрүүлдэг нэг юу байдаг штэ. Одоо нисэх онгоцны буудлын руу ч юм уу те хилэх гарахад ингээд шалгадаг. Яг тийм юугаар ингээд бүх хүмүүс ингээд дээш нь ингээд шалгаад за дараа нь болохоор хүмүүсийг герман дах бүх юмаа гарга гэж хэлсэн. Тэгээ герман тэрийн шалгаад тэнгуүтээ би нөгөө цүнх хүрсэн байсан бохгүй. Тэсэн чинь миний цүнхэн дотор бас юу байгаа гэд бүгдийг гаргаж ирээд шалгаж исэн. Тэгээд хурц ирмэгтэй юмнууд оруулахгүй байсан. Буюу бал хүртэл ерөөсөө оруулаагүй. Тэгэж шалгаж илээ. Тэгээд яг тийм тасны үнийг үнэрч нохоо энтраас
аваачсан. Тэгж маш хянуур шалгаж оруулсан байгаа. Гадаа ингээд маш олон цагдаагийн албан хаагч нар байсан гэсэн шүү дээ. Дотор ч гэсэн ингээд нүг студионы ингээд суудлын хамгийн дээдлэлт нь бас нэлээд олон цэрэг цагдаагийнхан бас суудсан байгаа нь харагдчихсэн. Бас тоглолтын үеэр ингээд цагдаа нар ингээд 2-2-ороо ч юм уу те ингээд хүмүүсийн дундуур ингээд яваад ямар нэгэн өмнө самун болж гин үү яаж ийнэ гэдгийг бол шалгаад явж байгаа нь бол харагдчихсэн. Ялцчгүй харуул хамгаалтын тал дээр бол тэр тоглолтын дээр бол ярих юм байхгүй маш сайн ажилласан гэж бол харсан. Стадион дотор болохоор хоолны газрууд, шарсан дахины газар, кебабны газар, за тэгээд мега кофе байсан, за коктейл хийж байгаа нэг хэсэг байсан. Пивний хувьд гэх юм бол угсаа яг терак зарна гэд аль урд ингээд мэдгдчихсэн. За тэн дээр нас нэлээд ховж бас нэлээд гарсан байгаа. Тэгээд та нар маань харсан уу хараагүй юу? За тера болохоор яг солонгосын пив байгаа хгүй юу? Тэнгүүд үндэсний үйлдвэрлэлээ ингээд оруулсангүй. За солонгос пив орууллаа гэл хүмүүсээс нэлээд хил ам хийгээд сошиал дээр тиймэрхүү босно бас харагдчихсан. Сөөжөг бас нэлээд худалдаалж исэн. Бас нэг хэсэгт нь болохоор яг пив сүүжүү хоёрыг холиод бас юм коктейл гаргаад бас худалдаалж байгаа зүйлүүд бас харагдсан байгаа. Нэгэнт өчигдрийн тоглолтын талаар ховж ярьж байгаа учраас үнийн мэдээллийг бас оруулчих гэж бодож байна. За тэгээд пив нь болохоор 12,000-аар худалдаалагдчихсан. Тэгээд нөхөр битэр болохоор нэг шарсан дахиад авч идсэн. За тэгсэн чинь тэр нь болохоор 15,000 төгрөгийн үнэтэй дахиад байсан. Зүгээр ингээд шарсан дахиад тэнгууд яг амтлагч нь угаасаа яг бид гэртээ хэрэгэлдэг амтлагчаар зүр ингээд хутгацсан гэх юм уу. Тийм богохгүй. Тэгээд 15,000 төгрөгөөр бас худалдаалагдчихсан. Тайзны хувьд гэх юм бол мэдээж маш том тайзсан. Яагаад гэвэл угаасаа ойлгомжтой бах тий. Тианг болон Аялийн хоёр маань маш бүр өчтөрийн тайзнаас ч илүү том гой засалттай тайзан дээр дуулж исэн хүмүүс байгаа. Тэгээд тайзан дээр ч гэсэн Монголд байгаагүй гэж хэлэх нь зөв үү буруу юу. Гэтэ ер нь бол нэлээд юм том дэлгэцтэй нэлээд том тайзыг бол зассан бэлээ. Манай Монгол артистууд болохоор стадион дотор ингээд тайз засахтаа ингээд яг хоёр одоо яг аль талд нь юм болоо яг стадионы яг зүүн болон баруун талд нь ингээд засаад идэв штэ. Стадион ч өөрөө ийм урт жоохон ийм юу байлаа гэхэд яг энд болон энд ингээд засаад идэв штэ. Тэнгүүд хүчтрийн тайзан болохоор арай өөр ийм нэг хөндлөнгөөр ингээд уртаар нь ингээд зассан тийм том тайз бол харагдсан. Бас стадион дотор болохоор ийм хөтөч гэх юм уу нэг ийм самбарнуудыг бас байрлуулж өгсөн бэлээ. За тийм болохоор яг хаана юу зарагдаж гин гэдэг ийм мэдээлэлтэй тийм хөтөжсэн. За тэр нь болохоор надад бас маш их таалагдсан. Яг Big Bang Tiang гэд харангуут манай 10 жилийн ингээ хөвгүүд их сонсдог байсан байхгүй юу? Одоо яг ингээд надад яг өчтөр яг тэр 10 жилийн маань маш гоё дурсамжууд бол ингээд сэдрээд бүр ингээд яг 10 жилдээ очисон юм шигтэй нэг гоё дурсамжаа бол ингээд сэдрэж чадсан байгаа. За тэгээд яалчгүй яг октоудаас илүү хөвгүүд нь их сонсдог байсан. Тэгэл яг манай ингээ хөвгүүд ингээд яг санаанд ороод бас яг манай байрны найзууд яг түүний уан Big Bang 2-ыг бүр ингээд үнэхээр сонсдог байсан байхгүй. Яг тэр найзуудаагаа бас маш их сансан. Одоо яг тэр найзуудын маань нэг нь болохоор өөрөө бас ингээд нэг хамтлагт байжгаад гадагшаа явсан байгаа. Тэгээд одоо болохоор Францд идэг, нэг найз нь болохоор Японд идэг, нэг нь болохоор Монголд идэг мөртлөө нэг тийм холбоогүй бас байдаг. Тэгээд яг тэр хэдийгээ бол маш их сансан. Одоо хэдүүлээ тоглолтынхоо процесс руу орцгоё. Уг нь яг энэ бичлэгнийхаа дундуур ингээд дуулсан хэсгүүдийг ингээд оруулмаар байгаа боловч ялцчгүй YouTube руу бол нөө зохиогчийн эрх зөрчлөө гэд ирдэг учраас тааргүй байна л да. Тийм болохоор одоо тэр хүмүүсийн одоо сайнууч гэдэг юм уу те яг нэг юм дуулаагүй хэсгүүдээс нь бол эндээ ингээд оруулаад явна. Тоглолт маань Солонгосын 3 DJ-гээр бол эхэлсэн. Эхлээд нэг эмэгтэй DJ тоглож байгаад дараа нь эрэгтэй DJ тоглоод дараа нь дахиад нэг эмэгтэй DJ бол тоглосон байгаа. За тэгээд тэр 3 нь ядчихад ямар ч гоё бихтэй юм бүр ямар ч хөөрхөн юм бүр үнээр яг тэгж харсан. Тэгээд тус DJ нар болохоор бараг 40-50 минут бол тоглосон. Нэг DJ л 40-50 минут гээд яг 3 DJ ингээд ээлжлээд бол тоглосон байгаа. 3 DJ-ийн араас Монгол артистууд маань бол гарсан. За хамгийн ихний артист нь болохоор Цэцэ байсан. За тэгээд Цэцэ бас ингээд Монголдоо нэлээд том одоо юу гэдэг дуучин хүн штэ нэлээд алтартай гэх юм уу. За тэгсэн чинь ингээд гарч ирээл ингээд дуулаад тэнгүүтээ за хамгийн ихний банчаа нь бол би байна гэж ингээд хэлээл. Ихний банчаа хүлээмнэ. Эй дуулсан байгаа. За тэгээд цэнгэлэхэд ингээд гэгээдэд гарч ирээгүй ямар ч удцсан ингээд тиймэрхүү байдлаар ярьсан. За тэгээд дууныхаа хажуугаар бас ингээд нэлээд хөөрхөн ингээд жокуудыг яриад хүмүүсийг нэлээд нийлгсэн. Цэцэж бас нөгөө дайрал центрт ороод бас комеди интерьерийг сонирхдаг гэдгийг л харуулж ирсэн шүү дээ. Тэгээд өчигдөр яг тэр авьяасаа тэр тоглолтын дундуур бас харуулсан болов уу гэж бодож байна. Цэцэгийн араас доёд гарч ирсэн. Надад доёдыг нөхцөлт нь үнэхээр гоё харагдчихсан. Дотроо өмдтэй цагаан магтай тэмүүдээ шагаагаад толтолсон. Цагаан хүнтэй толгой дөрөвний цагаан кист зүйлсэн ингээд үнэхээр зэвэн харагдчихсан. Дөрөв нэг цэлдэгөө солид энэ дээр ингэж зурж ирсэн болов. Энэ сүүлд тоол үзэг нэлээд онцсон.
мэдэхгүй байна. Тэгээ та нар маань комент хэсэгт бичиж өгөөрэй. Хүмүүс болохоор доёдыг одоо нүг зохион байгуулагч хүн нь доёдын ихчдийн болохоор ингээд доёдыг оруулаад идэга гэдэг ховж бас явж илээ. Гэтэ энэ бол яг бодтой бол биш. Яг одоо өөрсдийнхөө сошиал дээр ч юм уу яг өөрсдөө тийм тайлбар хийсэн юм бол огт байхгүй зүгээр хүмүүс тэгж бол бичиж байсан шүү. Тэгээ та нар манаас нүунийг нэгтлээд чиклээд өөрсдөө хайгаад үзчихээрэй. Доёдын араас AMC гарсан. За тэрээр өөрийнхөө бас нэлээд хит болох дуунуудаа бол бас дуусан байгаа. За тэгээд AMC ч гэсэн бас нэлээд гоё байсан. Үзэгчдэд бас нэлээд таалагдах шиг болсон. Нөгөө нууцлаг чочин артист гэдсэн Чожо маань гарсан байгаа. За тэгээд тэрээр өөрийнхөө бас нэлийн хит дуунуудыг дуулсан. Үүнд болохоор Саран Туянтай хамт дуулдаг Хаврын ганц зүйлээс за тэгээд хүрч чадахгүй хаяа би муу аж болох уу гэх мэтчлэн одоо хүмүүс нэлээд хөрсөн дуунуудаа ол дуулсан. За тэгээд хүмүүс мэдээч хэрэг Чожод бол үнэхээр дуртай байдаг. Тэгэл дагаж дуулаад ер нь бол хүмүүс маш дуртай байх шиг харагдсан. Чожогийн араас бас Fox эмэгтэй хамтлаг маань гарсан байгаа. За бас хүмүүсийг нэлээд одоо ингэж огшоогоод гэх юм уу хүмүүс бас маш дуртай шиг харагдсан. За тэр хэд маань ч гэсэн одоо өөрсдийнхөө хит болох дуунуудаа бас дуулсан байгаа. Fox-ийн араас Монгол хамгийн сүүлийн артист буюу Morning Star л дуулсан байгаа. За мэдээч хэрэг бас одоо сүүлд залуучуудыг маш их байлтанд олж байгаа. Залуучууд маш дуртай байгаа. Morning Star маань л дуулсан. Тэгээд хүмүүсээс маш дуртай байсан бүгдээрээ дагаж дуулаа л те. За тэгээд тэрээр өөрийнхөө хоолой ямар чадaltaй мундаг хоолойтой вэ гэдгийг бол харуулсан. За бас хоолой нь өвдчихсэн байсан гэсэн. Тэгээд тэрээр өөр болохоор цаста үнэхээр уучлаарай хоолой өвдсөн байгаа шүү гэл. Гэтэ бас л Morning Star тайзыг бол эзэнж чадчаа шиг харагдсан. Араас нь Айли маань гарч ирээд бүр үнэхээр хөөрхөн байсан. Тэгэл хайртай шүү гэл бүр ингээл заяа. Тэгэл бүр ингээд тайзан дээр харизм те дуулж байгаа байдал тэр хоолойны хүчин чадал бүр үнэхээр ярих юм байхгүй зэ бүр үнэхээр хөөрхөн байсан. Тэгээд маш гоё дуулсан. Тэгээд би бас заримдаа мэдгүй болоо гэж бодчихсон чинь ер нь л дуунуудыг мэддэм билээ. Тэгэхээр яг 10 жилдээ сонсч өссөн байгаа байхгүй. Тэгээд бүр үнэхээр хөөрхөн cute-тэй байсан. 오른쪽 마실 거여서 여기 약속 가지고 있어요. 저 몽골이야 너무 오길 잘한 것 같아요. 뭔가 있으면 맛있다는 거지. Бас надад маш их таалагдсан юм болохоор тэр VIP-д манай нөхөр сууж байгаа гэдгийг хэлсэн. За тэгээд тэрнээс үнэхээр хөөрхөн санагдчихсэн. Бас өөрийнхөө Instagram дээр болохоор яг нүг Монгол ингээд яг Тианыг дуулж байгаа хэсгийг ингээд өөрөө ингээд уцаар ингээд ангуудаа өөрөө нөхөртөө ингээд бүр ингээд гэд ингээд орилж байгаа бичлэгээс хийсэн байлээ. Тэрнээс үнэхээр cute харагдчихсан. Юу та нарыг энэ хэсгийг ингээд хартаа Айли өөр ингээд Тианыг ингээд үзэж байгаа хгүй. Тэгээд бүр ингээд айгүй хөөрөөд баярлаа дагаж дуулаад тэгээд ингээд царайны хувирлууд бүр үнэхээр хөөрхөн заяа. Нэг тийм марсан нэг тийм хөөрх юм бэлээ. Тэгээд яг VIP дэсэн хүмүүс бас айгүй азтай элитээ ингээд хамт ингээд Тианыг үзэж бас таарсан юм бэлээ. За тэгээд эцэст нь Тиан маань гарч ирсэн байгаа. За тэгээд Тиан гарч ирэхээс өмнө бас 10 минут орчим техникийн саатал гарлаа гэд нэлээ ингээд саатж агаад хүмүүсээс нэлээ хүлээж аваад гарч ирсэн. Энэ техникийн саатал нь болохоор Тиан яг амьд хөгжмөнтэй тоглох гээд жоохон удчих шиг болсон. Тэгээд энэ тоглолтын дээр амьд хөгжмөнтэй тоглосон ганц дуучин байгаа. За тэгээд яг Тиан гарч ирэхээс өмнө бид нарт ингэж наар ингэж мантахаас ингэж ахуулсан одоо энэ үзэгдлийг том дэлгэцээр ингэж дүүрэн ингээд гаргаж исэн. За тэгээд энэ болохоор яг энэ тоглолтын концепц нь гэсэн. За яагаад яг нарыг сонгосон юм бэ гэх юм бол яг Монголоос нар маш гоё харагддаг. За түүнээс гадна монголчууд маань нараа маш ингэж дээдэлж ингэж хайрладаг гэдэг утгаар ингэж нарыг гаргасан юм билээ. Тэгээд яг энэ санаа нь бол маш хөөрхөн санагдаад маш их таалагдсан. Тэгээд мэдээч хэрэг Тиан бол үнэхээр гоёсэн. Бүр ингээд энэ хүнийг те Монголдоо харна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Ёо. Sembeno Mongol.
Namek Taeyang Gedek. Ortsinda Bayali Turban. За бүр үнэхээр гоёсан. Бүр үнэхээр гоёсан. Ингээд хэлэх үг байхгүй. Тэгээд тоглолт үзчихсэн чинь Тиа яг нэг ингээд хүнийг нашир гэд ингээд мик өгөөд нэг эмхтэй дуулдаг байхгүй юу? Тэгсэн чинь тэр дуусна болохоор Fox хамтлагийн дуучин байсан юм байна. За тэгтээ энэ дээр бас нэлээд ховж болоод байгаа. Юу вэ гэхэлэр хүмүүс болохоор Тианыг бас нүг хамтлагийнхаа дууг буюу Big Bang хамтлагийн дууг дуулах болов гэж харж исэн чинь ерөөс хамтлагийнхаа дууг дуулаагүй зөвхөн одоо өөрийнхөө дуунуудыг дуулсан байгаа. Гэтэ бас л Тианы дуунууд ч Монголдо хит болж исэн учраас манай залуучууд бүгдээрээ маш сайн мэдээд бүгдээрээ дагаж дуулаад маш гоё бол байсан. Тэгээд нөгөө хамтлагийнхаа дууг дуулж болохгүй гэдгсэн шүү дээ. Тэнгүүд одоо ингээд хамтлагын тарчсан учраас нөгөө entertainment-аас ингээд ерөөс хамтлагийнхаа дууг ганцаараа ингэж дуулж болохгүй, соло дуулж болохгүй гэдэг тийм одоо тийм дүрмтэй гэж хүмүүс яриад байгаа байхгүй юу? Зарим нэг нь болохоор нүг топ болон синригээс бусд нь бол дуулах ийм зөвшөөрлөө байгаа штэ гэдэг ер нь нэлээд тийм ховж бас ингэ яригадаад байгаа юм билэ. Тэгэд ямар ч тач тийм бол дуулаагүй бас GD гадар одоо нөгөө Азийн орнуудаар өөрийнхөө тоглолтоо хийгээд яваад байгаа штэ. Тэгээд Японд тас дуулахдаа ерөөс хамтлагийнхаа дууг ерөөсөө дуулаагүй гэсэн зөвхөн ганцаараа гаргасан одоо тэр цомог дуунуудаа бол дуулаад яваад байгаа юм билэ. Бас хүмүүс яг Тианыг дуулахыг нэлээд хүлээгээд бас нэлээд олон дуу дуулах болов гэж бодсон чинь бусад бүх артисттайгаа яг адилхан байсан. За тэгэл ер нь л нэг артист нэг 6-7 дуу дуулаад ах шиг байгаа. Монгол артистууд ч тэр Айли Тианч тэр яг нэг 6-7 дуу дуулаад болчихсон. За тэгээд тэрэнд хүмүүс нэг жоохон бас гомдолтой байгаад ах шиг харагдаад лээ. Ингээд олон дуу дуулна гэж бодсон чинь тэгээ техникийн саатланж гарсан. За тэнгуүтээ тоглолт ингээд дуусах яг тэр процесс нь жоохон сонирн болсон байхгүй юу. Тэнгуүт хүмүүс 12 цаг болсон чинь нөгөө цагдаа нар ирээд хамаг тог юм ингээд унтраацаа одоо ингээд наадхаа ингээд дуусах гэж цагдаа нар ирсэн гэл бөөн хил ам болоод илээ заяа. Тэгсэн чинь яг тэр зохион байгуулагч гэд нэг эмэгтэй байгаа байхгүй. Тэгээд тэр эмэгтэй нь болохоор ерөөсөө тийм цагдаа нар ирээд юм хүм унтраасан юм бол байхгүй. Та нараас худлаа сэвх юм хүмүүс ямар амар сэвдэм бэ гэлтэй. Янг тэгээд маш юм сэтгэл ханамжтай байсан, үнэхээр happy байсан гэдэг постыг өөрийнхөө сошиал хуудас дээр бол бичсэн байлээ. Тэгэж бичгтэй болохоор нүг папарацциг эмээний одоо оруулсан постыг шеэрлээд бичсэн байгаа байхгүй. Өөртөө өөртөө юу ч мэдгүй байж за яг тийм утгатай шүү зэ. Гэхдээ яг ингэж бол хэлээгүй. Мэдгүй байж одоо ингэ бас амар сэвх юм гэдэг утгатай постыг бол оруулсан байсан. Тэгээд тэр зохион байгуулагч эмэгтэйгийн одоо хэлснээр Тиа маш happy байсан гэсэн шүү дээ. Тэнгүүд аялгийн хувьд ч гэсэн өөр ингэ хэлсэн шүү дээ. Монголчууд ямар хөөрхөн юм бэ гэж бүр ингэ яг тэр мэдрэмжээ ингэ нэлийн тайзан дээр гаргаж байгаа нь бол харагдчихсан. Тэгээд харангуут болохоор манай хоёрын хувьд одоо яг монголчууд тоглолт хийн гэдэг нь жоохон арай багаар төсөлж исэн юм шиг байна. Арай нүг ийм гоё байна гэж дагуу юм шиг санагдаад байна надаа. Тэнгүүдээ яг тэр бодчихсноос нь үзэгчд нь ингээл бүх дууг нь мэдээл бүр ингээл айгуу дэмжээл маш олон хүмүүс байнгут амар тэрэн дээр ингээд маш happy ингээд сэтгэл нь ингээд хөдөлсөн юм шиг бол санагдсан. За тэгээ тэр хоёр маань яалчгүй харизмтай тайзаа эзэгнж чадчихсан хүмүүсээ өөртөө гоё татчихсан ч юм уу те яалчгүй нөөний дэлхийн хэмжээний хүмүүс болохоор манай монголчууд ч гэсэн маш гоёор хүлээж авсан. Тэгээд бүр ингээд яг тэр тоглолтыг ингээд ярих юм бол бүр үнэхээр гэд бүр үнэхээр амар happy байна. Яагаад гэвэл бид нар одоо хизээ те яаж одоо энэ дэлхийн одуудыг бүр ингэж амар ойрноос харж чадах юм бэ? Зүгээр тэгж бодохоор бүр үнэхээр ингээ happy байгаа байхгүй. Гэтэ манай нөхөр бид хоёр бас ингэ яриад хамтлагийнхаа нэг ч гэсэн дууг дуулах байлгүй гэж бол бодож исэн. Гэтэ тэр бол дуулахгүйсэн ч яах вэ? Тэгж байд. Яалчгүй тэгтээ бүр үнэхээр гоёсан. Нүг багасаа ингээд сонсоод ингээд өсчихсөн учраас тэр хамтлаг дуушаа сонсно гэдэг бол үнэхээр гоёсэн. Би тэгээд яг өнгөрсөн жилийн Рений тоглолтыг үзэж чадаагүйтэй ингээд харамсаад байгаа байхгүй. Яагаад гэвэл яг багасаа Big Bang болон 21-ыг сонсдог байсан. Тэгэд энэ хоёр хамтлаг нь болохоор нэг entertainment ах байсан шүү дээ. Тэгэд яг Рений тоглолтын дээр яг тэр 21-ны дараа маань ирж дуулсан байсан. Тэгээд god би бүр тэр тоглолтыг үзээгүүдээ бүр үнэхээр харамсдаг заяа. Бараг Big Bang-ээс илүү 21-ыг илүү сонсдог байсан. Тэгээд 21-ыг бүр нэг ширхэгч мэдгүй дуу байдаг заяа. Бүр бүгдийг нь мэддэг. Тийм байж тэр хүнийг ингээд сонсоогүйгээ одоо тэнэг угаад гэхгүй. Яалч ч нүг төрөө дутаагүйсэн болохоор тэгээд алгассан бохгүй. Тэгээд тийм юм болсон. Тэгээд тоглолт нь нэлээд айгүй сонин тэгээд дуусчихсан. Тиа маань ингээд яг сүүлийн дуу муу гэж уул нь хэлсэн. Тэгсэн чинь хүмүүс тэнд нь итгээгүү заяа. Энэ сүүлийн дуу биш хаа гэж нэгдүгээр хүлээгээд авсан. Хоёрдугаар болохоор тэгээд ингээд дууслаа гэдэг юм байхгүй шууд ингээд бүх юм унтрангуудаа цэнгэлтгийн гэрлэн ингээд асаад эхэлсэн бохгүй. Тэгээд хүмүүс ингээд хүлээгэлээсэн. Гэтэ одоо ингэж жаад дуулах юм болоо та айгүй нэг юм surprise л хүн байна энэ төр гэлтэй. Дуулах юм болоо гэд хүмүүс хүлээгээдсэн.
Тэгсэн чинь угаасаа тэгээд дууссан юм билээ. Тэгээд сүүлд нөгөө нэг бас нэг эмэгтэй гарч ирээ тоглолт маань ингээд дуусчихсан гэж хэлэх гээд гарч ирсэн чинь мик нас ажиллахгүй нэг тим юм болоод тэгээд байж байгаа нэг мик н ажиллаа. Тэгээд тоглолт маань ингээд өндөрлж ийна гэдгийг бол зарлсан. За тэнгүүтээ бас ингээд бүх юм унтраад хүмүүс ингээд гарч ирсэн чинь гинт ингээд тайзан гэрэл насаал заяа. Тэнгүүт ингээд хүмүүс буцаал хүй энэ дуусаагүйсэн юм шүү зүгээр тоо бид нараар тоглож исэн юм шүү гэж буцаж ингээд лалхаал. Гээд 15 болчихсон. Тэр процесс бол болсон. Тэгээд эцэст нь бол үнэхээр л дууссан байсан юм билэ. Яалтчгүй цэнгэлэгч нөгөө нэг 12-оос хойш тоглолт хийх бол 20-той байдаг. Нөгөө нэг хав ойрын оршин суугчдыг амрах цаг гэж үзээд 12-оос хойш тоглолт бол хийлгэдэг байхгүй юу. Тэгээд яг угаасаа 12 цагийн ч болсон. За тэгээд үүн дээр хүмүүсийн мэдээж хэрэг дургуйцаад байгаа зүйл нь болохоор мэдээж хэрэг нөгөө нэг хамтлагийнхаа дугдуулах юм болов гэсэн чинь хамтлагийнхаа дугдуулаагүй. За тэгтээ тэр нь болохоор анханасаа тяан өөрийнхөө дугдууллаа л гэж хэлсэн юм шиг үлээ. За тэгээ хоёрдугаар болохоор хүмүүс бүгдээрээ л яг Тианыг илүү хүлээж ирсэн шүү дээ. Тэнгүүд юуник хамтлаг дуучидтайгаа яг адилхан хэмжээний дуу дуулчингууд хүмүүс жоохон уурлаад байгаа байхгүй. Яг л Тианыг арай урт дуулах байх гэж бодчихсон чинь бас л яг 6-7 дуу дуулангууд тэр ингээд хангалтгүй юм шиг хүмүүст бол санагдсан. За тэгээд 3-р болохоор яг нүг дууслаа инглээ тэглээ гэдгийг зарлахгүй ингээд техникийн саадлууд гарсан хүмүүс маш бухимдалтай байсан. За бас яг Тианыг гарч ирэхээс өмнөх тэр 10 минуттэй бүр ингээд техникийн саадал гарлаа гэд хүлээлгээд байсанд нь хүмүүсээс маш дургууталтай байсан. Тэгээд хүмүүс тэр нүг зохион байгуулсан пэйж руу ингээ бага юм бичээд байсан юм шиг байна. Тэгсэн чинь тэр пэйж нь бүр өөрсдийнхөө комментиг тэр чигт нь хаачихсан байлээ. Бас манай Монгол нүг K-pop-чдыг одоо сонсдог нэлийн олон пэйжүүд эд штэ. Тэн дээр ингээд за тоглолт яг хэр болоо сэтгэлээ хуваалцаараа гэдэг постууд бол нэлийн харагдчихсэн. За тэрэн дээр хүмүүс бас л яг саяны хідэн одоо сэтгэлүүлээ хэлээл те. Инглээ тэглээ гэл ингээл бас баах ингээд дургу байгаа ч юм уу. Нэг тийм чон сөрөг комментууд нийлэх байсан. Гэтэ миний хувьд биш дээ. Зүгээр одоо энэ хоёр дуучнигтэй үзхийн тулд гадагшаа юм бол ямар их зардал гарах вүлээ. Тэгээд эх орондоо үзсэн нь маш том зүйл бөгөөд зүгээр энэ хүмүүсийг энэ ойрхоностой ингээд амьдаар нь үзнэ гэдэг чинь өөрөө юу гэсэн үг юм бэ гэж бодоод бүр маш их баярлсан. Тэгэд яалтчгүй нүг гадаадад байдаг найзууд маань хүртэл үзэж амжаагүй байхад те яг эх оронд маань ирээд тоглоно гэдэг бол бүр үгээр хэлэмгүй бүр тэр хүмүүс ингээд тэр ойрхоноос харсан гэдэг нь үгээр хэлэмгүй тийм одоо гайхалтай үйл явдал боож өнгөрлөө. Тэгээд үнэхээр сэтгэл ханамж бол ингээд 100% байна. За бас нэг ховж болгоод үндэ ингээд ярьчаад Золбоо ТV маань Монголдо бол ирсэн мэлээ. Тэгээд яг өнөө өглөө буюу 6 сарын 22-ны өдөр өөрийнхөө бичлэгийг бол оруулсан байсан. Тэгээд харсан чинь Монголдо ирлээ гэж гисэн байсан. За тэгээд Золбоо ТV Монголдо ирсэнд нь бас надад маш гоё юм. Бас маш их вау гэж бас хүлээж авсан байгаа. Нэгэнт ярьж байгаагийнх бас миний өмнөх бичлэг дээр хүмүүс ингээд хэлээд байгаа хгүй нүг тийм нэг л коммент байсан л да. Тэр олон бичлэгэн дээр нэг л коммент хийсэн. Ануг дуурайх гад ядчих юм гэсэн мэсэн зэг намайг. Тэгээд за би үүн дээр ингээд яг тайлбар өгье. За би болохоро Золбоо ТV-г ингээд хэдэн жилийн өмнөөс үздэг. Золбоо ТV-ийн бүх бичлэгийг үзсэн. Би болохоор яг Золбоо ТV-гийн болсон явдлын ирээ гэдгийг үздэггүй байсан. Яагаад гэвэл ингээд нэг хар бараа юм шигтэй. Тэгээд бусад бичлэгийг үзээд яг болсон явдлыг үздэггүй байсан чинь яалтчгүй гэртээ хүүхдээ хараад сонгууд ингээд үздэг юм байл л дээ. Тэгээд тэр болсон явдлын ихнээс нь үзээр байгаа дуусгасан. Яг тэр үед болохоор би YouTube эхлэегүй байсан шүү дээ. Одоо болохоор YouTube эхэлсэн болохоор маш завгүй болсон. За тэгээд дидигийн хэрэгээс болоод хэнийг Ануг үздэг болсон. Тэгээд одоо бүх бичлэг үздэг. Одоо яг Золбоо ТV Ану 2 ямар бичлэг оруулна бүгдийг үздэг. Баггүй юу. Тэгэд миний туйлын зорилго болохоор яг намайг тэгж үздэг хүмүүстэй болохыг хүсдэг. Би тэгж боддог байхгүй. Яг би Золбоо ТV Ану 2-ын бүх бичлэгийг үздэг шиг намайг тэгж үздэг хүмүүстэй болохын сон гэдэг нь яг одоогоор миний одоо мөрөөдөл зорилго бол байгаа. Тэгээд Ануг бас ингэж үзээр хагаад би ингэж өөрөө яриандаа өөрийн мэдлгүй одоо Ануг жоохон дуурайгаад идэгхгүй өөрөө тэрийг өмнөх бас нэг бичлэг дээр ч хэлжсэн. За тийм юм бол байгаа шүү манайхаа. Тэгээд би тэрийг өөрчлөх гэж одоо хичээнэ гэх юм уу. За тэгэж бодож байна. Тэгээд нөгөө талаас болохоор яг нэг хамгийн бас их үздэг Золбоо ТV маань Монголд ирсэн байна. Тэр нь бол бас үнэхээр гой санагдаж байна. Болдог бол таарах юмсан гэж бодож байна. Гэтэ би одоо бараг л хүүхд хараад гэрээс гардгүй учраас таарч чадахгүй л хальтаа. Гэтэ тэр нь бас үнэхээр гой санагдаж байна. Тэгээд дараагийн бүх бичлэгүүдийг бас үзнэ гэж бодож байна. За тэгээд та нар маань энэ хүртэл үзсэнд маш их баярлалаа. Тэгээд хэрвээ Тианы тоглолтыг Тианч гэж Айли Тианы тоглолтыг үзсэн хүмүүс байх юм бол та нар маань бүгд доор сэтгэлээ бичээрэй.
Яг нэг юм санаанд орсон. За sorry яг нэг ярьчих зөө. Тэгэд хүмүүс бас нэлээд бухимдаад байгаа юм болохоор Монгол артистуудыг одоо юу гэмдэ бусад тоглолт дээр ч гэсэн ингээд үзэх боломжтой шүү дээ. Монголын юм чинь үзэх боломжтой шүү дээ. Тэр хэдийг тэгж олон дуулуулах шаардлага байсан юм уу гэлтэй. Хамгийн гол нь аялын Тиан хоёрыг яг илүү дуулуулах байсан шүү дээ. Илүү олон дуун сонсох байсан шүү дээ гэдэг дээр хүмүүс нэлээд бухимдаад байгаа байхгүй. Тэгэд анханасаа яг цаанаасаа угсаа яг 6-7 дуу дуулнаа гэл яг юм тийм хөтөлбөртэй явцсан бол бас дэлгэцүү юм да тий. Тэгээд тиймэрхүү бас ховж бас байгаа. За тэгээд яг энэ хүртэл үзсэн та нартай маш их баярлалаа. Энэ талдаа Facebook пэйж оруулчихъя. Энэ талдаа Instagram-аа оруулчихъя. За тэгээд та нарт маань таалагдсан бол мэдээж лайк дараарай. За бас subscribe дараарай. За тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Ямар сонь дуурч ба. Баяртай. Уул нь ихнээс нь ингээд эмх замбраатай яваа гэж бодсон чинь яалчгүй ингээд янз бүр юм гарч ирэх жоохон эмх замбраагүй явчихлаа. Бас нөгөө нэг ёо